За өнөөдрийн хичээл эхэлж байна. Өнөөдрийн хичээлээр хутгах мэхийг за сонирхуулнаа. За хутгах мэх маань холонгууд. За зүүн талтаа. Одоо энэ талаас нь харахад боломжтой. За хутгах мэх дөмөрсөн байдлаас ороод ийм хутгах мэх байгаа. За энийг барьцсан зодогны араас баруун гар маань далбаа суу хамгарцгаас. За одоо эгэмд нь тодгоо мөрөгж өгөн. За тэгээд гүйтлээ. Гол барьц маань болонгууд зодогны араас буюу суу хонгорцог дээрэс нь энэ толгойн игэмлө мөрөлт тэгээд гүйлгэж очлоо. Тэгээд гараа даар энэ барьцыг сайн дарах хэрэгтэй. За гүйлгэлээ. Сайн хотгох юм хэ. Сая бол би зүүнэлтэй хотгсон. За хоёр бүхтэй тайлбарлаад. За за энэ хотгох. За барьцаа. За хэн утгах гэж байна? За тэгвэл гараа дарж суу хонгорцгоны барьцнаас дараад юм л байна. Энийг дараа энийг бүрт. За хөлөө гүлээ татаад татж утга. Саяних бол төрж утгах болчлаа. За хамаагүй төрж утгах, гүлгэж утгах олон янз утга байгаа. Одоо саяних бол татж утгах. Хөлөө татар хөлийг одоо чи айллаар хөтгчүүлээ. За зүүн талаараа хөтгч байгаа бол хөтгч байгаа хөлөө маань хөлөө газраас салахгүй. Би ийм тойрог хэлбэртэй би ийм байдал гэсэн. Ийшээ. Одоо татсан ч гэсэн яг энэ байдал маань алдагдахгүй. Хөлийнхөө үзүүрийг газраас салахгүй гэсэн. Тэгээд өсхийгээр нь орж дата аргашаа. За. Татлаа. Аа. Түлхээд. За. Чи зүгээр удаан дээр. За, тэнгүүд өсгөө тат. Аа. Аа, ингэж тэгээд энэ толгоо хүнийхээ бие рүү чэж рүү сайн шахчих уу игэмлэн. Тэгэхээр нөгөө даралт юу чинь ягаад хүнийхээ одоо энэ хөл дээр нь жингийн авчирна гэсэн үг байхгүй. Энэ одоо жингийн авчирхад чи энэ чи орч. Тэгээд татаад шигт. За. Эгэм мөрөг. За татлаа. Татлаа. Битэн хүнээс салаа. Хүндөө бүр чэжрэ наагаад ч өөрөө бүр хөлтөөгөө хамт чэжээ ирэхлэх ёстой. За. Чэ. За чиний өөртөрч би хэлэхтэй. Одоо энэ шиг чилж байгаа хэвчтэй. Чил. Ихой. Үсгийн яв шүү дээ өөр юм биш.
чи хөлөө та чи одоо ингээд чиж ингээд тойрог маркер хүмс. Аян хитэ болч. Тэг чижи эргүүлэхгүй. Чижи чин дуршаа ингээд хөлтөө салаад шít. Чижи чин хөлний хараас цов явах хөст. Түлхэт. Чир хүнэ тэнтэс аруулсан шүү дээ. Ий шиг чирээд яа. За одоо саний хутгах юм хий зааж гисэн. Одоо хутгааг яаж хамгаалах вэ? За чөгч. За хөлөө салгаж авах буюу энэ одоо энэ барьцсан ингээд тоглоно. Тэгэд одоо ч утгагаа ингүүд өвдгөн дээр ах өвдөг дотгошо. Ингээд гадгшаа өлмийг ингэж бүр ингэ. Ингэж хахаар бургатна. Энэ л за цөх татаа. Залх тухтах гэдэг. Аа. Дотор дотор нь өднийх. Дотор тух гэсэн. Гадагшаа. Одоо энэ өвдөгний хамгаалалт болонгот гутгаж байгаа хүн одоо олно шүү дээ. Тэнгүүд одоо гутглаа. Тэнгүүд энэ дээр нь өвдөөрөө шахахаар тэгээд энэ хөлмийг өрөхөөр энэ хүнд ингээд эвгүй болцдог. Тэгээд хөшөө орчих юм. За хотх мөхөл хөл мөхө нэгэн төрөлд ордог. Хотх мөхийн үндсний бүх төр голцоо хэрхэлдэг. Тэр тусмаа жижиг биетэй хүмүүс, том биетэй хүмүүс хотх мөхөл хүнд бэр шаарддаг. А тэр техникээр үзүүлдэг мөхнөт баг. А хотх мөхөл онгод гүйлгэж татах. А төрж гутгах, хажуугнаас гутгах гэд дөрөв талаар янз бит. За хүн болох багаас хөтөлбөр хэрэгжснээр одоо овоо уулын наадам, өсвөрийн барилдаануудын хүүхдийн тоо нэмэгдсэн. Тоо нэмэгдсэн. Тэгээ барилдах чадвар нь нэмэгдсэн. Хүн болох багаас төсөл бол өрөөгөөж өгч чинээ гэж би ойлгож байгаа.